За. За 2025 оны нэгдсэн төсвийн төсөл орж ирлээ. За би дөхөн бас үзээ танилцчихээн. За энэ дотор би зүгээр онцлог хэд хэдэн зүйлүүдийг бас хэлье гэж бодож байна. Эх оны төсөлтэй холбоотойгоор 2024 оноос төсвийн орлогыг 6.2 их найдаар бол нэмэгдүүлж орж ирчээ. Төсвийн зарлагыг 5.3 их найдаар бол нэмэгдүүлж орж ирж байгаа. Зарлагыг магадгүй өмнөх онтой нь авч үзэх юм бол 17.4% төсвийн зарлага маань өөрөө нэмэгдэж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн 95 их найдаар бас нэмэгдүүлж орж ирж байгаа. Өмнөх онтой харьцуулж үзэх юм бол 19.9% буюу бараг 20% бол нэмэгдэж орж иж байна. Эдийн засгийн өсөлтийг 8% тооцлоо. За нүүрсний үнийг 129 ам доллар бол тооцсон байна. За би эргээ зүгээр аваад үзэхээр яг олон улсын валютын сан Монгол улсын эдийн засгийн өсөлтийг чинь яг бодиттой юм уу? 6.6% бол эдийн засгийн өсөлт байна гэдэг тооцоолыг бол хийж орж иж байна. Нүүрсний үн энэ жил 115 ам доллар байсан. Одоо 129 ам доллар болгосон. Ирэх жил яг олон улсын шинжээчд болоод олон улсын байгууллагуудын зүгээс авч үзэхээр үндсэндээ нүүрсний үн бол унах төлөв байна гэж харж байгаа. Төлөв байна гэж харж байгаа. Тэгэхээр би нэг талдаа бас энэ яг бодиттой танаар тооцож байгаа юм уу? Бодиттой тооцож байгаа юм уу? Төсөө бид нар сүүлийн 10 жил магадгүй хязгааргүй ирэх нэмжирлээ, зээл нэмгэжээ. Магадгүй 2025 оны төсөв бол одоо бараг түүхээр рекорд өвтгэж байгаа ийм төсөл болж байгаа. Хамгийн өндөр зарлагтай түүхэндээ байгаагүй хамгийн том төсвийг бол одоо бид нар хилцэж эхлэх гэж батлах гэж байна. Би бол нэг талдаа бас хангийн амны албаа гэж нарт бас баяр хүргэе гэж яг асуудал мэрэгжлийн өнцгөөс хандж гин үгүй юу. Төсвийн зарлагыг маш ихчлэнтэйгээр сайн хэмжинэ. 8 жилийн дотор төсвийн зарлагыг 11.5 дахин нэмсэн байгаа. Тэгээ одоо төсөөлж оруулж ирж байгаа нүрснийх нь үн болоод эдийн засгийнх нь өсөлт. За мөн одоо орлогынх нь тооцоолоос нь аваад үзэхэд даруй бараг тус бүртээ 20% нэмэгдэж орж иж байгаа. Тэгэх манай сангийн ам бол уг нь бол харьцсангуй хамгийн эдийн засгийн доод хөлбраар нь тооцож хамгийн магадгүй эрсдлийг хамгийн зүгээр тооцож орж иж хэвчээ яа маань хамгийн магадгүй одоо гэгээлэг яам болж орж ичих. Гэгээлэг яам. Магадгүй өөдр төсөөллийн яам болж орж ир тааж тооцоол төр. Тэгэхээр би энэ өөрө зарчмын хувьд их буруу л ажиллаж байна да. Эргээд энэ төсвийн мөнгөд бид нар бас ингэж ийм хон. За, тэмүүлэн гишүүний асуултанд эдийн засгийн хөгжлийн яамны төрийн нэр эмчгэн дарга Батхуу хариулна. Ажлын хэсгийн 8 дугаар микрофон. За, тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яамнаас эдийн засгийн өсөлтийг 25-аас 8% тооцсон байгаа. Энэ өсөлтөөр дотоодын нийт бүтээгдэхүүн 95 их 80 төгрөгт хүрнэ гэж тооцоолж байгаа. Эдийн засгийн өсөлтийг голлох олон улсын байгууллагуудын тооцоолол Монгол улсын эдийн засгийн олон улсын валютын сан жишээ нь өмнөх тооцоолол дээр 6.5 гэж байсан бол уржигдэр ажлын хэсэг буцаж очиад зарласан нийтлсэн тайлан дээрээ Монгол улсын эдийн засгийн 25-аас 7% болгоно гэж бодж өснө гэж зарласан байна лээ. Валютын сангийн зүгээс ер нь өнгөрсөн хугацаанд Монгол улсын эдийн засгийн гэж 7% өндрөөр тооцоолж исэн удаа байхгүй байгаа. За бусад олон улсын байгууллагуудын хувьд ч гэсэн өсөлтөнд дандаа 6-аас дээш хувьд тооцоолыг эх хонд авч үзэж байгаа. Бидний хувьд эх оны эдийн засгийн голлог өсөлт маань уул уурхайн салбар дээр экспортын хэмжээ үргэлжлэн нэмэгдэх хандлагатай байгаа. За ялангуяа оюуд толгоо гүний уурхай ашиглалт орсноос баяжмлын үйлдвэрлэл болон зис алтны агуулмж нэмэгдсэнтэй холбоотой нөлөөх дотоодын нүүдтэй хөтгөн нэмэгдэнэ гэж үзэж байгаа. За энэ уул уурхайг дэмжсэн тээврийн үйл ажиллагаа оновчтой зохион байгуулах хилийн боомтуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх ажлууд үргэлжлэн явагдан. За эрчим хүч тээврийн салбарт бас эдийн засгийн бодит өсөлт өндөр түвшинд хадгалагдах төлөв байдал байгаа. Хөдөө аж ахуйн салбар өнгөрсөн 2 жилийн хугацаанд уналттай байсан. Энэ суур уналтаас эргэж сэргэлт нь бас 25 оны эдийн засгийн өсөлтөд үйлдвэрлэл талаас нэлээд том хувь нэмэр оруулна. За аялал жуулчлалын салбарыг дэмжих бодлого бол 3 жил амжилттай хэрэгжсэн байгаа. Энэ бодлогыг 28 он хүртэл бас үргэлжлүүлээд явуулнаа. Аялал жуулчлалын
салбар дээр бол бас нэлээх орлого, уул уурхаан бас салбар дээр орлого нэмэгдэх төлөвтэй байгаа. За нүүрсний үнийн хувьд бол биднес эх оны төсөөллийг 105 гэж авч байгаа. Энэ бол төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн төлөөс 130 ам доллар гэсэн таарцуулахад харин ч бууруулж илүү болгоомжтой байдлаар тооцоолсон. За энэ 24 оны байдлаар бол биднес 115 доллар гэж тооцоолж ирсэн. Одоо эхний оны эхнээс эхлээд өнөөдрийг хүртэл гүйцэтгэлээр дунджаар 111 долларын ханштай байна. За сангийн сайд болтын жавхлан нэмж хариулъя. За тэмүүлэн гүшүүний асуултанд нэмэлт мэдээлэл өгье. За сүүлийн 5 жилийн динамикийг харах юм бол бид одоо 2020-21 он буюу одоо яг ковидын хамгийн түр өндөрлөлттэй үед орлогын өсөлт бол бүр 35% ингэж болж байсан. За ингээд шатраатай мэдээж энэ өсөлтүүд бол тодорхой хэмжээнд буурж ирж байна. За эх оны төсвийн орлого талдаа 33.9 их найд буюу одоо энэ жилийнхаас 17% өсөж байгаа. За аливаа төсвийг дунд чатны ч доод чатны ч улсын төсвийг бид одоо төлөвлөхдөө ямар нэг тийм одоо хийсвэр төсөөллөөр биш хуулийн дагуу тавьдаг шаардлага дүрмийн хүрээнд ингэж төлөвлөдөг байгаа. Тэгэхээр зарчим бол эхлээд бид бодит орлого төлөвлөх ёстой. За орлого мөн төлөвлөхдөө ч энд одоо хуулийн дүрмтэй. За одоо манай төсвийн орлогыг бүрдүүлж байгаа гол одоо түүхийдүүдийн экспорт. За гүйцээж хариулъя. А эдгээр үнүүдийнхээ одоо тэнцвэржүүлсэн үн болон зах зээлийн үнийхээ аль багаар нь аваад за түүнээс хэрэв давах юм бол энийг докторжуултын сандаа одоо бид багтааж хадгалаад өөрөөр хэлбэл үн болон бид хэмжээнд дэр эрсдэл үүсвэл тэндээс хаагаад алдаглаа хаагаа явдаг ийм л зарчмаараа төлөвлөж орж ирсэн байна. За зардлын өсөлтийн хувьд одоо урсгал зардал жишээ нь 3.5 их найд байгаа. Түүний одоо 2.5 буюу 70% нь ерөөсөө дангаараа статистик одоо өсөлт, инфляц, за тарифын өсөлтөөс шууд гарч ирж байгаа гэсэн үг. Автомат шууд тавигдж байгаа ийм өсөлт. За мөн одоо үлдсэн 30% нь бол одоо батлагдж байгаа салбар салбарын хууль тогтоомжийн хүрээнд 595 тэрбум төгрөг. За мөн одоо цагаан алт тэрбум мод. За мөн одоо энэ үдэ аж ахуйн чиглэлийн одоо үндэсний аюулгүй байдал одоо үндэсний хөтөлбөрүүд дээр нийтдээ 457 тэрбум төгрөг гээд. Ерөөсөө маш тодорхой ийм гурван одоо эдийн засгийн ангиллаар нийтдээ 3.5 их найдаар. За өдийн цайны завсарлага болоод өнгөрцөн байгаа. Тэгээд цайны завсарлагагүйгээр хурлаа үргэлжлүүлье. За мөн одоо гишүүд танхимд байгаа гишүүдээс өнөөдөр 40 гишүүн асуулт асууна, хариулт авна. Тэгэхээр энэ асуудлаа өнөөдөртөө хэлцэж дуусгая гэд санал асуучья. За уян гишүүн юун дээр өрмийн санал гаргалаа? Одоо хэлцэж байгаа асуудалтай. За тэгвэл өнөөдөртөө энэ асуудлаа хэлцээ дуусъя гэдгээр гишүүдээ санал асууж байна. За уян гишүүнд микрофон өгье.